За, бүгдээрэнд нь бичлэг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. Би яг та нарын харсанчлан те thumbnail дээр гарчиг харсанчлан Сөгнөрийн амралтын орхигдсон барилга руу ахыхаа хамт орсон. Тэгээ манай хүн болохоор гадаа машин дотор хүлээжсэн байхгүй юу? Яг тэгвэл ямар нэгэн эрсдлийг бас хүн тооцож явах хэрэгтэй. Дээрээс нь янз бүрийн даалт ертөнц сүнс сэтгүүр те эдгээр зүйлсүүд би маш өндөр итгэл үнэмшилтэй байдаг учраас тэрнийг дагаад манай хүн ч гэсэн бас нэлээд итгэл үнэмшилтэй байдаг. А энэ бичлэгэн дээр гарах дуу дүрс авиа бүх зүйлс яг миний мик, миний камерт буусан бодит дуу дүрс авиа шүү гэдгийг тодтогч хэлье гэж бодсны бодсон бичлэгний эхэнд. За, тэгээд бүгдээрээ миний юу харсан, миний юу сонссныг үзцгээе. Тэгээ өчигдөр яг эренгүүтээ бид гурав энэ бичлэгийг бараг 10 удаа дэлтэж үзсэн баха. Минут секундээр нь гүйлэхгүйгээр үзсэн. Тухайн үед бид хоёр ороо гараад ирсний дараа би дотор нь нөгөө нэг байж байхдаа зарим чимээнүүдийг сонсоод ингээ хилээд байгаа боловч ерөөсөө аль аль нь айгаагүй, ерөөсөө хий юмтай юм байна ч юм уу те тэгж огт бодоогүй ирсэн. Тэгээ ирснийхээ дараа бичлэгээ эдифэр толдож жагаад сонссон чинь маш аимшигтай чимээнүүд маш их бичигдсэн байлээ. Магадгүй бид хоёрыг нэг зүйл дагаад яваад исэн байна лээ. Тэгээ бүгдээрээ одоо шууд бичлэгээ эхлүүлцгээе. Нөгөө хуучин Сөгнөрийн амралт гээд энэ барилга руу. За, орох уу? Та орохдоо итгэлтэй байна уу? Ийш орж үзье. Би энэ бүр ирэхийг бодоол байдаг байсан. Тэгээд одоо орж үзэх гэж байна. Та нарт бас бичлэг хийж үзүүлээ заяа. Зүгээр яхаа сонирхолтой штэ. Орно гэсэн чинь догдлоод ах байгаа. Наад руу чи яаж орох вэ? За, сая энэ цонхоор орж ирсэн. Ийшээ энд ингээд заал битүү заал байна. Ингээд бүрсээс ямар сонио. Уйгаха. Та намайг хаяа явчих юм. Айчлаа. Эх, энэ хартай. Хог мог тарьцсан. Энэ юуны өрөө байсан бол? Галзуух юм бах та. Чи цаашаа ингээ инглээ. Яа, энэ ийшээ өрөөнүүдийг нас үзэж байгаа. Энэ болохоор хамгийн эхнийх нь урт талынх нь энэ палат нь нэс юм аа ш. Эмнэлгийнх нь хэсэг юм уу? Би ч бодлоо. Энд нэг юм өрөө байна. Энэ хараа туслын юу төмөр тусал өлгөцсөн байдаг шүү дээ. Ийм төмөр. Тусалны нөгөө юуны төмөр биш. Аа, яана, энэ юу вэ? Нөгөө нэг угаал турын нүнүүдийг бүр юу хайцсан. Хаглаад хайцсан. Энэ дараа хүсэн тагтай. Яа. Инкэрэл эвгүй шүү. Яа. Ингээд хойшоо гарт юм. Яа, жоох эвгүй юм те. Энэ одоо юу вэ? Энэ хамаг юм аа. Сайн чанар. Энэ юу юм? Халаа болж болохоор тий. Ингээд. Ишээ бол. За, тий. Давтал дээр харуулъя. Ах миний араар тойроод яг миний ард гарч ирэхийн мөчөд ахын зүүн гар талд нэг хар сүүдэр гарч ирж байгааг та нар сайн хараарай. Тойроос гадна нэг сүүдэр болоод гурал болчихж байгаа. За, тий. За, тий. А, ингээ гараад ирлээ те. Наад энэ өрөөний чинь хөшигтэй энэ цонхон дээрээ. Наа чи ямар эвгүй. Гоё хөшигтэй юм биш та. Олоох шиг. Амар улаан болчих шиг. Энэ ямар хүн өмнө хийжсэн бол нийл мөөгөнцөр өмөртөж байна. Гэрэл гэрлийн юу юу? Хөлмөн үү? Тийм. Яадаг гэсэн тий. Өвчөө өдлөө цэвэрлээ авчихгүй тий. Цэвэрлээ ажилтдаг. Яагаад ингээ энэ ашиглалтанд байдаг вэ? Энийг гэхдээ яагаад ашигладаг юм бол? Одоо ашиглах юм гэсэн. Хэдэн жилийн дараа. Аа. Тэр нь баг юм юм шүү дээ. Тэ? Тэ. Хогийн сав. Хогийн савнууд энэ энд ингээ өрцөн. Хоо. Энэ юу вэ? Юуны өрөө вэ? Оо энэ хараа. Хагарсан шүү дээ. Ямар юу юм бэ? Миний микэнд нэг яриа өгчөөч. Энд хүн байна уу? Дээш харах юм. Энд хүн байна уу? Нэг яриа өгчөөч. Ярьцлага авах гэсэн. Амар ядаргатай. Чи юм ярьсан. Чи юм ярьсан байвал яах вэ? Юм ярьсан байвал яах вэ миний микэнд? Хөө энэ ч амар төөрдөг байшин шиг. Өө энэ хараа. Ягаан обаа мобаатай. Эндээ юутай? Аа энэ угаалга хэсэг байсан. Ингээ цааш. За. Тэр юм юу? Боргосон өн мөн. Хараа тоон. Аа яа яа юу харагдтыг би те. Орооч. Хөө өст амар дээр үе. Дээр үе хараа. Софт аа. Дээр үеих штэ. Энэ дээр суудаг байлаа да. Тий тий. Хойл ийш орж ирээ 5 минут болсон байна. Энд Ингээд өөрөө айх суухгүй л. Чайх юм байгаа мөн үү гэдэг. Эвгүй юм аа. Тэрийг өгсөн бол энэ янзлан тасаргаа очихгүй тий. Тэ. Энэ шал нь бас болгоомжтой байхгүй л. Цөмрүүл цөмөрчөөр л модон шалнууд нь амар эвгүй юм тий. Өө энэ надаа юу вэ? Яагаад ингэж ингэ хийчих юм бол? Өө энэ банз нь хөдөлж байна яана. Яар юу вэ? Хөө энэ дэрнүүд нь цоглуулангуудаа. Хараад хамаалгаа. Наад чинь тагтаа магтаа өнгөлдөг. Нийл мөөгөнцөр. Мөрчин үү? Чиг мөрчин тий. Юу юу. Тийм ээ. Тэс амар. Өртөж. Хоёр давхар руу гарч ирсгүү тэнд шатайсан шүү дээ. Хувиах дээрийн аимшигын байшингийн аялал. Мөрийн хаш маш гарч чадахгүй гэсэн орж орж айгаад гэсэн тэр л нарууд үзчихлээ шүү дээ. Харин тий. Юунд нь айдаг. Ой өнөө. Юу вэ? Эвгүүл. Кино юм хам гэдэг. Гол дүрдний тоглох. Гол дүрдний чи битэр лээ шүү дээ. Өөр юм баг. Гадаа барьж бөө юм болно. Харин тий. Хөө ийшээ. Наа чин заална. Аа шуунууд үүрэлцэн шүү дээ. Хардаа. Тэр дээгүр шууны баас өнөрт чинь. Өө битүү шүү дээ энэ хараа. Шууны баас. Сангасны өнөр. Сангас амар өнөрт. Энэ өмнө их л гоё л байсан юм шиг байна. Хартаа ингээ баахан өнгө өнгийн гэрэл хастаг энэ төр байсан байх шүү. Тэнчэнээс гэрэл тэгэлдэгч нь хардаг хяндаг байсан юм уу? Энэ урлаг заал. Урлаг заал байсан байна. Энэ гэрэл мэрлийг хартаа. За дуулаарай. Чи шүгэлдээд байна. А? Тэ би. Би. Би шүгэлцээ яас айцтай та. Үгүй аа. Муу энергитэй газар шуу байдаг гэсэн. Энерги муутай газар шуу байдаг гэсэн. Тэгэхээр зүгээр яваад тэр өөрийгөө Аа. Наайгах яг гатэн. Наа чи юу вэ? Шувуу хүчиж. Энэ хартаа. Наа чи арын тайцны жүжигчдийн хэсэг одлаад л. Хөрхөлдөд. юм болчихсон баг та тий. Тийм л ах та. Тийм л ах. Энэ дотор. Аа яа, энэ ч одоо юу вэ? Хоёул хоёр давхарт. Аа, эдгэр чи ингээд хойд байшин лугаа ийшээ бас юу байгаа юм биш. Лампнаад ламп чи шатчих. Амар үлэнтэй. Юм авч авч лай болоход нөгөө гэрлээ нэхээ те зүүдэнд ирээд хөөе лампа авъя. За та наагур ор. Энд нэг амир юу харанхуур байна. Би хайхдах юм. Аль. Наадах. Гэрэл авахгүй танд. Наадах юу камер нөгөө Харанхуу. энэ явтай газар биш байна уу? За. Гайлгалаа. Яа юу вэ? Юу вэ? Юу вэ? Наа ч одоо юу вэ? Ор юм уу ааш те. За ишээ. Хөөх. Гинт толгой ирэх цавч. Ийш ороод байгаа. Энэ юу юм? Йоо за за ингээд нөгөө юу хаалга ингэж дуурах амар эвгүй те. Нэг юм инээдэг хаалганы бичлэг үзсэн шүү. Тэгэхээр энэ юу юм биш. Аа энэ араа шоу мууны юу ихтэй юм тий? Аа. Хоёр хум биш нараа. Тийм байна. Ямар шоу вэ? Хум. Хон уу? Нийшээ ингээд доошо буусан бас шат байна. Энэ шат руу тонгоох мөчөд яг доор нэг давхарт нь чахрах чимээг та нар сонсож байна уу? Юу дуурсан бэ? Сүс сүс сүс. Сүгэлэхгүй юу вэ? Пиу гэд гяхтнаад ёо энд нэг байн дүүштэй өрөө байгаа энийг харъя та. Сусан дор салирлдаг гэсэн шиг энд. Энд чи Чи ингээ төсөөлдөг. гангам байсан шүү. Орсон хүмүүс ингээ тусан дорж байгаа юм шин дотор. Заавал тэгээд орсон хүмүүстэй тэр хааш. Оо дээр юм шин. Тэр блогонд таны яриаг би эдитгүй оруулна штэ. Нэрээ. Та өөрөө оруул гэж яриад байгаа юм шүү. Ямар завтай нь ингээ обоо уулаад зогсож идэг байдаг Оо юм энэ бэ? хоёр өндөг вэ? Цаабаа. Өндөг биш шүү дээ. Өндөг авах уу? Шууны өндөг байна хараа та. Дарахгүй байхаг бэлэг өндөг байна те усан өндөг үү? Таарта. Усан өндөг. Усан өндөгтэй. Бодцч. Хаалга энэ энэ болохоор юм айл шиг юм те энэ өрөө. Нэг хоноор юм шүү. Зохион байгуулалт нь яг нэг өрөө байр нийл зохион байгуулалт ингээд чүүл мүлтэй энэ хараа ямар эвгүй юм бэ? Одоо энэ чүүлийг хоноор юм шүү. энэ чүүлийг нэг хин нэгэн хийж лээсэн бах та тий. Энэ дээр юу вэ? Энэ бичгнүүд шүү дээ байгаа. Тамирчдын бүртгэл гинэ. Тийм бэ. Наран гэрэл Амархүү. 48 кг гэл энэ хар. Нэмэх нэмэх гэд. Хэдэн онд юм бол одоо ингээл амархүү цогтбаатар. 2009 оны 6 сарын 20 гинэ. Тийм биш. 5 сард энэ болохоор 6 сар 9 онд энэ газар ашиглагдчихсан юм шүү тий. ашиглагдчихсэн байна харин тийм байна. Хаягдаад нэг удааг юм шүү. Тийм бэ. Хэдэн жил вэ? 9 он гэдэг чинь 24 он шүү. Тэгээ одоо 15 жил. Йоо, би энд сая хүн зогсож байна гэж харлаа төхөө. Хаа. Яг энэ над чинь. Худлаа яриатай. Йоо, би сая амар чочлоо шүү. Хаалга наагдсан. Яа, хаалга наагдсан сая. Хаалга нь өөрөө таг гэж нас те. Салхин тэгсэн баха. Үгүй сүүг яа. Ийшээ. Орох юм уу? Арай. Хаач. Аагүй ёо би аяагаад шүү. Та бити хүнээр тоглоод байна. Энэ одоо ингэ шээцэн л идэм ба та. Хагархаа тойл байна яа бурхан. Толрын камер харуулж юм харагдах юм болов? Харагдаж шүү дээ. Харуулчих уу би? Би бити толинд та өөрийгөө бити хараарай. Яаж байгаа? Зүгээр бити толинд өөрийгөө хараа. Хөл гарцсан. Яах юм? Иймэрхүү газрын тол мө? Эвгүй. Аа киамсан юу юм аа. Адидас. Сайхан хүн байсан байна. Адидас. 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 Аа мохоо эвгүй. Нэг юм эвгүй өнөр өнөртэй тий. Нэг юу эмнэлгээс өнөртдөг өнөр шиг. Би нэмлэгийн өнөртэй амар доо. Хүүхний өнөр байна уу? Сүнсний. Нэг бол яг дотор нь сүнс байгаа. Чи 0 байгаа. Орох уу? Монгол үстэй. Орох уу? За та Хатцсан байна. За яах юм бэ? Хөлөөр өшгөлсөн. Тийм байна. Өшгөлсөн байна тий. Манайхан бас алнаа. Сүнс үү? Сүнс биш ээ. Энэ хөл хүний хөл байхгүй шүү дээ. Энэ цаана балконтой юм уу? Нэг л их том том цонхнууд. Балконтой юм биш үү? Тийм аа. Гадаах орчин гоё. Дотор хоёул хонцол цаамаа гадаа хонхол. Өө бүх тэгж үхээд яах вэ ах юм. Би бурхан минь. Би оо шөнөстө зүгээр бүр цурамч хийхгүй л үү? Ээ бурхан минь, ээ бурхан минь. Энд чинь нэг ундааны лааз байна. Тэр ямар ундааныхыг хараадах юм. Энэ одоо хизээ ингэж тавьсан лааз байх уу? Дээр үеих вэ тий? Нэг л харч ил та. Ундаа Ундаа биш юм уу? Биш юм тий. Биш ээ. Пери Ариун бодис юм уу? Ундаа биш юм аа. 7 up. Тийм. Ийм ийм байдаг байсан юм бах та өмнө нь. Өмнө биш энэ чинь саяхан уучихгүй юу? Нөхдүүд энэ Тийм. арих болсон шүү дээ. Арх болсон биш үү? Энэ 204 дотор байд юм бэ? За баярлалаа. Аа, Яриад нэг. тий. Би одоо олж байгаа ингээд. Энийг одоо яхаар ингэ химэгч айчдаг байна. Тэгвэл нэг өрөө байр жижигхэн л 20 м гэдэг 16 м квадраттай. Тий. Ингээд хөөж. Хоёлаа одоо буцаж гарах замаа олдог байгаа. Олохгүй бол тэгээд хомж тэгэл. Та битгий ойлгоо тий. Солиотой. Ингээд энэ дараа хөл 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 юм болноо. Пар марнуудын бүр тонцсон байдаг юм. Э? Пар энэ хүмүүс тонцсон юм уу? Яагаад нүүрэн дээр юм яваад байгаа юм шиг санагдаад байгаа юм бол? Миний нүүрэн дээгүүр юм яваад байгаа юм шиг санагдаад байгаа юм. За та нар манайхаа энэ цонх монхоо сайн ажиглана шүү. Цонх монхон дээр хүн зогсож явах үе ээ. Хараа шүү, хараа шүү. Тугаах. Бити хайж яваад ээ. Юу хайх юм чи? Орой орой гэж очиад. Одоо энэ дотор бөөн сүнс байгаа юм доош хараа. Доошо доор юу байгаа юм бол? Юу л байгаа шүү. За одоо нөгөө шатаараа бууж үзье. Хүн мөчлөө танаа мамд нь хатцсан байна. Юу хэмээр энэ та одоо. Одоо хамгийн экстрем руу орж ирээд одоо яа. Тийм. Аа Ай яй. Ай ёо. Эвгүй юм тий. энэ дотор юм жижиг. Айгаад байгаа юм чи? Тий. Гарах уу? Үгүй жоохон ёо л да. Гарах уу? Гарах уу? Саяны харагдсан хүний үс гэмээр тэр унжсан зүйл юу гэснийг би гайхаад болохгүй байна. Тэр үед би ерөөсөө хараагүй хамгийн сүүл бичлэгээ чек хийж явахдаа харсан. Нэлэнхийдээ нэг юм хүйтэн салхитай юм тий. Тийм жоохон жиндүү юм хэрэгтэй тийм байсан. Тэг хүйтэн энергитэй бол бай шүү. Мууч жоохон дотор гэдэг маазар сатагайгүй шүү. Тийм байна. Энэ нэг цагаан чүүл нь нэгдсэн журмаар ингэж өвлгөөлдөг байсан чүүл юм байна л да. Хүн янзлаа тавьчих. Юу юм бэ? Юу хийцэн бэ ший чи? Харъя л та. Орох уу? Хаашаа. Ийшээ. Орё. Хаачих уу? Юу яах юм бэ? Йоо. Та хөө айлгаад байгаа. Ямар амар хүн бэ? Энэ лав муу хэрэггүй юм да. Юм ус будган ингэ. Тэгэж аваад очих юм бол хороо чай идэх. Тэгнь. Айгуу наад чи гэрлийн бүрхүүлээ нэхэд айгуу унтуулахгүй шүү наа. Аа бүрхүүлээ авъя. Яагаад энэ сүнс вэ гэж? Харин энэ нэг эвгүй л гэдэг л юм бэ л штэ. Би бол сүнстэй гэж бодохгүй байна. Гэхдээ байж магадгүй. Байх бол хүний нэг аура гэдэг чинь Аа. асуудалтай хүнийг яадаг сүнс оролцдог. Аа. Тэгэхээр шингийн үед хүнийг их оролдоод байхгүй. Миний аурач асуудалгүй л дээ. Миний аурач асуудалгүй л дээ гэсэн. Гэхдээ нөгөө сүнс Гэтэ энэ ямар сэвтэй юм бэ те? өдөр биш үүрээр гарч ирдэг гэж сонсч байсан шүү. Тийм штэ. Дандаа үүрээр хүний нөгөө нүдний гал онтогдог гэдэг л шүү дээ. Нөгөө эзэнгүү утчаар эзэнгүү утсан барилга, эзэнгүү утсан газар ингээд хоёлаа энэ цонхоор гарчих байгаа. Гармаа. А, за үзэх юм уу дахиад? Гармаа гараарай. За тэгье. Дээшээ гараа. Хөл гарах шүү дээ. Нөгөөд хөрөө гарах уу? Яг нөгөө цонхыг бодвол арай намхан юм шиг наачаа. За гарахтаа гараа. Гарахтаа энэ дээрээ гараа. Энэ чинь юм шигтэй юм шиг. Хөл гарах шүү гайгүй. Тийм бас дээ. Шилнэ. Шилнэ хөдлөх юм уу? Хм? Хөдлөж байгаа гарах юм уу? Тэ. Хөдөлгөж дэмий гэж бодоод байгаа юм та? Бол хөдлөж та. Бага юм бага гарan дээр байсан дээр хөө. Өөр үзээгүй газар үлдсэн үү? Дахиад дээшээ гараа шүү. Дахиад уу. Миний мик нь нөгөө кастр гэдэг байж орох юм. кастрээр мэддэг байсан буюу. Тэр арай орж болохоор л орё л доо. За ингээ ямар ч ихний том байшин дуусч уу? Дуусаагүй. Одоо дахиад дээшээ гарна. Чив дээр чинь энэ чинь 1.5 гэдэг газар нь хоёр дахь тараад буцаад дэг буурчж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд дахиад дээшээ гарна шүү. Энэ модон шат нь юу юм те? Сайн л хийсэн. Энэ чинь 1.5 гэдэг газар нь хоёр дахь тараад буцаад дэг буурчж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд дахиад дээшээ гарна шүү. Энэ модон шат нь юу юм те? Сайн л хийсэн. Энэ бичлэгэн дээр яг энэ хэсэг дээр бит хоёрыг шат руу дөхөд ирэнгүүт дээшээ хүн гүйчж байгааз. Тэгээ яг хөлийн чимээний давтамжийг нь дахиад сайн сонсох юм бол бит хоёртой цуг дахиад хоёр хүн нэг нь урд гүгээд нэг нь бит хоёртой зэрэгцэж алхаад байгаа чимээ маш тод бичигдэж үлдсэн. Ах бит хоёр яриандаа буу халаад яриандаа хэтэрхий ороод энэ хэсгийг оогт анзаараагүй энэ хэсэг дээр бид нар хоёулахнаа л гэж бодсон. Одоо бүгдээрээ дахиад нэг сайн сонсцгоё. Энэ чинь 1.5 гэдэг газар нь хоёр дахь тараад буцаад дэг буурчж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд дахиад дээшээ гарна шүү. Энэ модон шат нь юу юм те? Сайн л хийсэн те. Хөөхий том. Нэг юм банзар хийцээдэг штэ. Аа энэ надаа нэг том боо байна. Том боо. Нэг амтан хизээ нэгэн цагт юм хийж лээсэн багт. Хөөе. Хөөш. Цалган тэнд машин дотор сууж байна. Энэ юм юм байна заа. Хоёр хон байна. Энэ дотор. Авах юм уу? Тэ хоёр хон байна. Амар гоё гэрлийн бүрхүүлээ гэж. Гой гэрлийг бүрхүүлэн. Цааш нэр. Авах юм уу? Ха? Авъя ч шиг юм. Авах юм уу? Ха? Авъя гэж наац. Яагаад ч яа. Хаалганы хүрээ. Ийм хүрээтэй. Хил гангаа хийсэн. Тэр энэ дотор орж иж ангидсан байна. Тэр энэ дотор харин болоо хүсээ. Хаяга хаяга нуугдж байгаа чочоод юм бэлээ. Оо, хүрээд ирчлээ. Оо, ийшээ биш штэ. Одоо цаашаа явах лээ хоёлаа. Мэдхгүй хаашаа явах юм бэ? Ийшээ штэ шатж байгаа. Та та гэдэг хүнээр тоглоод байгаа. Оо, дахиад ийшээ биш. Яна, энэ тоглоом үзсэн штэ. Яна. Дахиад ийшээ биш тахаа. Гараа. Явна штэ. Чи газар олох. Би бол ингээл байхгүй төрөөл болоод байна штэ. За иршгэ. За гараад ирлээ. Тэр юу вэ? Аа, хор. Матрас. Матрас. Хоошны хөрштэй. Энд хүн унтсан гэж битээ хэлээч. Аа, ц ц ц. Битээ хүрээ ягаа. Гутал байна. Хоёр ширхэг. Гутал. Энэ хэний гутлээ? Гутал мутлаа аваарай. Өөрийнхөө хогийг өөрсдөө хаяарай гэж. Энэ баг хонч шалах юм байна уу? Дээр үү? Энэ дотор удаан байвал ингээд нөгөө жоохон амьсгаа тавчтаад ах юм. Нийтийн айл. Баяртай. Пүүх. Амар цаа. Аа. Юм бэ? Махны машин ч. Тийш явах уу? Хүн машин гэдэг ч юм. Юм бэ? Юу солир. Солит. Энэ нэр юу юм бэ? Хэмжээ үү? Аа энэ ногоо хаалгатай. Ийшээ юм ресторан, ресторан. Та сая хаалгыг хөдлөсөн үү? Та сая хаалгыг хөдлөсөн үү? Энэ хаалга нар та. Ямар юу юм бэ? Энэ юу вэ? Энэ гал тогоо нэсэн юм байна те? Энэ таа биш ээ. Энэ юу юм бэ? Одоо юун төхөөрөмж вэ? Кино гардаг гэсэн юм шиг. Энэ Кино? Оо. Аа нөгөө урлаг заал чинь тэр доор харагдчих. Гэрэлтүүлэг гэд би түрүү харуулад байсан. Энэ нөгөө хоёр цонх нь инээ штэ манайхаа. Түрүүн би нөгөө гэрэлтүүлэгийн хэсэг ээ гэж одоо нараа нөгөө урдаг заал чинь нөгөө талынх нь энэ талд байгаа. Эндээс яваад кино гардаг гэсэн юм уу л гэж бодлоо штэ. Нөгөө нэг яг юутай нөгөө хальстай гэдэг үлээ? Тий. Аа, та нар энийг санаж байна уу? Yes. Энийг ингэж аал ямар зоож тоглодог өстэй. Хаалган зоо. Агш. Үй. Чөтлөр. Энэ дээвэрлөө бол гарал гарчаал юм. Тэ хаа. Дээвэр нь цөмрөөл те. Чи одоо наад Үгүй начих те. Амар азгүй. Аа? Аа? Өөрийнхөө нөгөө юунд оруулах гэдэг юм уу? За энэнгээр харъя. Манай машин гадаа. Даки! Даки! Гурав давхарт явж гинөө. Одоо дээшээ байхгүй байгаас тээ. Окей, окей, дуусч байна. Ахгүй намайг хаяа яваад тах юм. Сая юун дуу байсан бэ? Хоёгах. Сая энэ чи яг нэг дуу явахлаа. Гитарын чим шиг. Энэ талд. Миний чихэн тгий сонсогдлоо. Яг энэ талд. Дэн. Сойл нот татчихлаа. Ваа! Юу вэ? Яаса. О хаяа. За хаяа дина бошашээ. Аа. Нэг нэг ролик унчаал нэг ингээд хятад хөхнөд яваад идэв ч те. Нэг иймэрхүү юм дээр очиод аа энэ Өө шинэ хятад ирдэг байсан юм шүү дээ. Аха. Хятад маяг юм байна тий? Тийм ээ. Chinese эдэр амар толтой юм байна. Би ийшээ явахгүй. Энд бол Джек талент шигсэн байгаа штэ. Аа, тэр чинь нэг юу лээ. Нэлийн жуур. Энэ хэсгийг хартаа. Мод ингээд. Ингээд ингээд декорууд нь амар. Ийш авах юм. Юуны зураг? Ха? Нэ мохо энергитэй. Ийш авах юм. Харин тийм. Сэний. Ийш яваад байгаа. Шиг үү тий? Тий. Энэ юу вэ? Хоёул энгээр орж ирсэн юм шиг. Энэ зугаа цэнгэллийн юм байсан юм шүү. Энерги мөр амар хүү байна. Амар хүнд байна тий. Тийм бооч. Тий. Нэг юм бачимдмаар тий. За саяны хэсэг бол энэ шүү заа. Ногоо алгатай. Тэгээ эндээсээ 3 давхраасаа. За за одоо тэгвэл буух уу? Энэ ингээд ажиллагаатай байхад бол нэг их л гоё газар исэн юм шиг байна тий. Тэгээд хоош хийчихлээ. Амар сонин гунигтай мэдрэмж төрж байна танд? Үгүй. Надад нэг амар сонин. Мөрөр мөрөр нэг жоохон тийм чихүүч төрөд. Аха. Надад болохоор жоохон гунигтай санагдаад тах юм. Яг гуниг байх тий аялцсан юм чи тий. Аха. Өчтөр авах байсан юм байна. Авах. За та яа гарах гарцаа. Энэ энэ рүү харъя даага. Энэ ундаа гинэ. Чад нь пив шаацсан шүү дээ. Тийм үү? Дээр нь шүт тавьсан. Ундаа пив нааж штэ гэж. Нэг пив авчи гэж солиороод. Пив бариад гарвал цам хайх бах та тий. Энд хоёр юм чигээд. Хаанаас олчов гэд. Хоёр нь юу? Аа хөө. Яаж вэ? Яа яа. Яа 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 яа. За за. Тэр цонхоор орж ирсэн шүү дээ. Мө. Аха. Ямар ч хэлсэн аюулгүй гарлаа. Ямар ч хэлсэн iPhone болсон байна. гарах гарцаа бол оллоо шүү гэж. Тэр үеийнхаар эн чинь 9 онд ашиглалттай байсан юм биш үү ашиглалтанд. Тэрийг яаж мэдсэн юм? Энд чи бүр нөгөө хөтөлсөн юм уу байна. Дэвтэр нь. За манайхаа одоо цонхыг сайн харна шүү. Тэр 3 давхар хүртэл явлаа. Түрүүн би чам руу аль цонхоор орилсан бэ? Энэ үү? А харт яг энэ хаа. За түрүүн нэг 2 3 удаа нэг эвгүй юм сонсогцоо. 2 3 удаа нэг эвгүй байдал гарсан. Тэгтээ мэдэхгүй байна. Ямар ч бичлэгээ эдитэлж явахдаа үзье. Энэ өдөр энэ байшин дотор байхдаа юу айц төрөөгөө аливаа зүйлс дээр тайван хандаж өдөр байсан болохоор зүгээр их аятайхан ороод гарсан харин дараа нь бичлэгээ эдитлээд бид гурав цуг үзэж байхдаа зөндөө олон зүйл дээр бүр гайхаад гайхширлаа барсан. Ямар ч байсан энэ барилга юмтай юу юмгүй юу гэдэг дүгнэлтийг бол би мэдээч хийхгүй. Та нар өөр өөрсдийнхөө өнцгөөс хүлээж авна. Тэгэхээр бас худлаа ярьлаа, дуу шуум нэмлээ ч юм уу. Надаас тэгэрээ би утсаараа бичлэгээ хийдэг учраас надад нэг тийм нарийн нанд зүйлс байхгүй. Зүгээр яг утсаараа оргиор нь аль болохыг бодиттой зүйлийг та нарт өөрсдөө анзаарсан зүйлийг та нарт хаваалцъя гэж хүсэж энэ бичлэгийг хийсэн. Хоттой ойрхон байр зарим сүнстэй газрууд байгаа бол мэддэг бол та нар минь над руу комментэд үлдээгээрэй. Би аль болох орж үзхийг хичээн. Гэхдээ мэдээж шөнө орно гэж би бол амлахгүй. Өдрийн цагаар орно гэж бодож чинь эргээд би өөрөө эрсдлээ бас бодох хэрэгтэй байдаг учраас за дараагийн бичлэгээр уулзлаа, баяртай.